За энэ хуулийн төслийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа. Энэ хуулийн төсөл батлагдсанаар бас хөдөө орон нутагт тутагталтаа байгаа төрийн алба хаагчдыг бас ажиллах нөхцөлийг сайжруулах бас ийм бодлогод явагдаж байгаа гэдэг талхалтай байгаа маа. Гэхдээ энэ асуудлыг бол цогцоор нь оруулж ирэх хэрэгтэй байсан. Өнөөдөр нэг 5 жил ажиллаад нэг удаа нэмэгдэл авах гэдэг юм уу? Ийм арга цаасан байдлаар энэ асуудлыг шийдэж байгаа нь бол цаашдаа улам одоо олон асуудал дагуулнаа. Энэ дээр бас төсөл санаачлагчид бас цуг оруулж ирэх ийм одоо боломж байгаагүй юм уу гэдэг ийм асуудлыг нэгдүгээр тасууя. Хоёр дугаарт нь өнөөдөр энэ хөдөө орон нутагт ажиллаж байгаа энэ төрийн алба хаагчдын ажлын байрны нөхцөл шаардлага гэдэг юмыг энд хамт оруулж ирэх боломж байсан уу? Өнөөдөр хөдөө орон нутагт ажиллаж байгаа сумын тамгын газар бусад төрийн алба хаагчдыг ажиллах ажлын байрны шаардлага гэдэг энэ юм чинь үнэхээр болохгүй байгаа шүү. Өнөөдөр маш өндөр шалгуур тавьдаг. Тэгээд тэрэнд нь ордог хүн байдгүй. Тэгээд эргээд орон тоо нь байж идэг. Тэрнээс болоод одоо төрийн энэ үйл ажиллагаа цалгардах, цаашлаад энэ төрийн дархлааны асуудал хүртэлд яригч байгаа шүү дээ. Энэ асуудал дээр одоо ямар одоо байр суурь цааш баримтлах уу гэдэг талаар бас ажлын хэсгээс асууж байна. Нөгөө талаар энэ төрийн албаны тухай 2017 онд батлагдсан хуулийн хэрэгжилт өнөөдөр нь ямар байна? Өнөөдөр энэ мэрэт зарчим гээд байгаа. Мэрэт зарчим гэдэг энэ үйлчлэл хэр явж чинь аа? Өнөөдөр төрийн албаны зөвлөл бол ер нь ажиглахт маш сайн ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ энд их том дарамттай байдаг. Улс төрийн нөлөөлөл ордог. Дээрээс одоо янз бүрийн шахааны хүмүүс өгдөг. Нөгөө талаасаа тэр үүрэг гүйцэтгэгч гэдэг нэг ийм нэр томьёо өнөөдөр сүүлийн 3 жилийн хугацаанд ковид гэдэг нэрийн дор олон одоо 10 төрийн алба хаагчдыг хууль бусаар томилж ирсэн энэ одоо үйл ажиллагаа үргэлжилсээр байгаа. Энд одоо ямар одоо дүгнэлт хийх вэ? Түүнчлэн өнөөдөр яамдууд байгаа төрийн албаны салбар зөвлөл гэж байгаа. Энэ салбар зөвлөл гэдэг энийг толгойлж байгаа хүмүүс өнөөдөр маш хариуцлагагүй ажилладаг. Тухайлбал байгаль орчны яам, байгаль орчны яамны төрийн нарийн бичгийн дарга баттуулга гэдэг нөхөр байгаа. Энэ хүн бол сонгон шалгаруултаар нэгээр гарч ирсэн хүнийг томилдгоо. Тэгээд 10 хэдэн жилийн өмнө төрийн албан хаагчийн шалгалт өгсөн эсэхт эргэлзэж байгаа гэд цагдаагийн байгууллага шалгуулдаг. Тэгээд цагдаа прокурор нь өнөөдөр тэр хүний тухай ямарч мэдээлэл өгөхгүйгээр ингээд хохироож байна. Ийм мэт одоо хууль бус үйл ажиллагааны цаашдаа үргэлжлэх юм уу? Ийм хүмүүстэйгээ энэ төрийн албаны зөвлөл засгийн газар ер нь ямар хариуцлага хүлээлгэж байна? Ингээд дураараа дургадаг, дунд чимгээрэ жиргэдэг гэдэг ийм юм өнөөдөр төрийн албаны салбар зөвлөл гэдэг тэр яам агентлхүүдтэйгээ дээр байгаа энэ газар шин бүр хэрэгс хитэрж байна. Энд одоо ямар дүгнэлт хийж байна гэдгийг төрийн албаны зөвлөл буюу энэ ажлын хэсгээс асууя.